Halık kolin huvund, irim batırı turce. Halık kolin huvund, irim batırı noyrsce. Han tingirti zoroj, irin huşu girilteci himen. Nihtiyar on ayrıqçı sürüncuğa, 1963-онд bitsin, irim batırın duyl, şüldeg nayrgılıldan, halık kolin baldani, erilhig daçtig, yaru todor ilirhisin baydıklı. Монгол улсын түүхэнд цусаар гагнсан найрамдал гэж тодор бичигдэж үлдсэн халах голын байлдаан нь улсын тусгаар тогтнолд чухал үүрэг гүйцэтгсэн билээ. Тухайлбал 1930-ад онд Монгол улсын тусгаар тогтнолыг зөвлөлт холбоот улсаас өөр улс хүлээн зөвшөөрөөгүй байсан. Тиймдээч Монгол улс нь өөрийн тусгаар тогтнолоо олон улсын хамтын нийгэмлэгээр хүлээн зөвшөөрүүлэх идэвхтэй үйл ажиллагаа явуулсны үр дүнд дэлхийн тэргүүлэгч 3 улсын нэг нь болж байсан түүхтэй. Монгол улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхөд хүрэгсэн гол оргил үйл явдал бол халахын голын дайм байсан юм. Учир нь 1936 онд байгуулагдсан Зөвлөлт Монголын харилцан туслалцах протоколын дагуу Зөвлөлт холбоот улс холбоотныхон үүргийг гүйцэтгэж Монгол улсын нутаг дэвсгэрийг Японы эзлэн түрэмгийлэгчдээс хамгаалсан түүхтэй. Энэхүү үйл явдал нь Монгол гэдэг жижиг буурай орон Зөвлөлт холбоот улстай цэрэг улсын холбоотны харилцаанд орчихсон улс орон гэдгийг дэлхийд дахинд харуулж чадсан юм. Халах голын дайны дэлхийн 2 дугаар дайны үр дүнд шууд нөлөөгөө үзүүлсэн гэж судлаачид дүгнэдэг. Учир нь Монголын зүүн хилд ялагдал хүлээсэн японочууд зөвлөлт рүү дайрахгүй гэсэн гэрээ байгуулснаар Германы хүчрэг армийг зогсоож чадсан түүхтэй. Үүний үр дүнд Монгол улс нь тусгаар тогтнолоон улам бүр бэхжүүлж чадсан юм. Өнөөдөр Монгол улс нь дэлхийн олон улс орнтой найрамдлын харилцаатай ч Монгол улсын тусгаар тогтнолын төлөө халуун ам бүлээн цусан урсгасан зөвлөлтийн ард түмнээс өр үндэстэн байдгүй гэж судлаачид үздэг юм. Бааны Ийнхүү 1939 оны дайнд Монгол зөвлөлтийн цэргүүд мөр зэрэгцэн Японы түрэмгийлэгчдийг бут цохиж ялалт байгуулснаас хойш 75 жил өнгөрч байна. Халах голын байлдаанд Монгол улсаас оролцож байсан дайчдаас өнөөдөр 34 ахмад дайчин амьд сэрүүн байгаа бол Оросын холбооны улсаас 7 ахмад дайчин амьд сэрүүн байгаа юм байна. Цаг хугацаа өнгөрөх тусам эдгээр ахмад дайчид цөөрч түүх бүдгэрдэг жамтай. Тимээс энхүү дайны утга учир ач холбогдол ахмад дайчдын гавьяг хойч үеийн үнэн боддоор өвлүүлэн үлдээх эх оронч сэтгэлгээг хөхүүлэн дэмжих нь бидний үүрэг юм. Энэхүү үүргийнхаа дагуу 2000 оноос эхлэн дайчин нөхөрлийн замаар буюу ялалтын дүл тойрон аялыг зохион байгуулах болжээ. Году мы с Виталием Викторовичем Коротниковым пришли работать в комитете. Ялалтын төл тойрон аялалд оролцох хүсэлтэй бид Монголын талд 2005 онд илэрхийлж Улмаар Монголын төр засаг дэмжснээр бид халахын голын ялалтын 65 жилийн ойн тойрон аялалд оролцсон. Тухайн үед Оросын залуучууд л энэхүү тойрон аялалд оролцож байсан. Энэ нь Орос Монголын залуучуудын харилцаа тийм ч дотн биш байгааг тухайн үед бид мэдэрсэн. 5 жил нэг удаа зохион байгуулагдж байгаа энэхүү аялалд оролцож байгаа 2 орны залуус жилэрх бүр улам бүр дотносож найрсаг харилцааг бий болгож ирлээ. Ялалтын дөл тойрон аялалд оролцох залуусыг бид тодорхой шалгуураар сонгон авдаг. Тухайлбал халахын голын дайны талаар эрдэм шинжилгээний ажил бичүүлж, улмаар шалгарсан хүмүүсийг бид сонгон авдаг. Түүнчлэн биеийн тавны сорилыг харгалзан үздэг. Халахын голын ялалтын 75 жилийн ойд зориулсан 4-р удаагийн тойрон аяллыг бид амжилттай зохион байгуулж байна. Анхны тойрон аялал буюу халах голын ялалтын 65 жилийн ойн тойрон аялалд эрхүү мужийн залуучууд оролцож байсан. Тухайн үед Ахмад дайчид болон эрэлхэг баатруудын хөшөөнд хүндэтгэл үзүүлэх зорилготой байсан. Энэ баг уламжлал болж байна. Халах голын дайм дэлхийн 2 дугаар дайны эхлэл гэж үздэг учраас энэхүү тойрон аяллын зорилго зөвхөн эрэлхэг дайчдад хүндэтгэл үзүүлэхтэй болно биш. Үүнийг илүү өргөн утгаар нь ойлгох ёстой. 2004 онд Оросын холбооны улсаас Монгол улсад сууж байгаа элчин сайд Олег Григовский хэлэхдээ эдгээр залуучууд бол ард түмний дипломат илгээмж гэж ойлгох ёстой. Тиймдээ ч эдгээр залуучдын эв нэгдэл хоёр улсын ирээдүйн харилцааны илэрхийл болох юм аа. За анх 2002 оны орчим Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн зарлаг гарч залуучуудад цэрэг эх оронч үзлийг хүмүүжүүлэх дайнд оролцож байсан ахмадуудад хүндэтгэл үзүүлэх ийм арга хэмжээг
ихтэй сургуулийн оюутнуудад хичээл зааж байхаар юм зэрлэг заасан байт юм байл заасан. За энэ хүү зэрлэгийг хэрэгжүүлэх үүднээс анх 2004 онд эцэг өвгийн замаар гэдэг Монгол Оросын залуучуудын анх дугаар экспедицийг халах голын ялтын 65 жилийн ойн тохиолдолд зохион байгуулсан юм аа. За анх энэ хүү экспедицийг зохион байгуулад Оросын холбооны улсын эрх хүмүүжийн залуучдын байгууллага холбогдох бүгд зардлыг өөрсдөө гаргаад өөрсдөө энийг бие даа зохион байгуулахаар шийдэж энэ хүү экспедицийг явуулсан. За энэ экспедицийг зохион байгуулахад би энэ экспедицийн удирдахчаар буюу Монгол Улсын нутаг дэвсгэрт зохион байгуулах аяллалыг газарчлах. За бусад байгууллагуудтай үйл ажиллагааг нь уялдуулан зохицуулах гэдэг үүрэгтэйгээр би оролцож байсан. За ингээд эхний экспедиц 2004 оны 8 дугаар сард Монгол Улсын нутаг дэвсгэрт нийт 3000 гаруй километрийн урт үргэлжилж нийт нэг 12 хоног үргэлжилсэн байгаа юм. За ингэж энэ экспедиц анхныхаа аяллыг амжилттай зохион байгуулж өөрсдийн дэвшүүлсэн зорилго зорилтой бол бүрэн хэмжээгээр биелүүлсэн. За энэ экспедицийн үеэр нэг одоо онцлог бол халах голын нутаг дэвсгэрт Орионд ам үргэцсэн зөвлөлтийн дайчдын үйл мэдлэгт дайчдад зориулсан одоо хүндэтгэлийн хөшөө байгуулах ийм ажиллагаа байсан. Тэгээ энэ ажиллагааныхаа үед хөшөөний суурийг анхны экспедицийн тавьж байлаа. Энэ жил халах голын 75 жилийн ойн арга хэмжээний хүрээнд Оросын холбооны улс болон Монгол улсаас тус бүр 75 залуу дайчин нөхрөлийн замаар тойрон аялал хийхээр болсон юм. 8 дугаар сарын 19-нээс 31-ний хүртэл үргэлжлэх тойрон аяллийн гараа Сэлинг аймгийн Алтан Булаг сумаас эхэлсэн юм. Оросын холбооны улсаас залуус 8 дугаар сарын 19-ний өдөр Алтан Булаг хилийн шалган нэвтрүүлэх цэгээр дамжин Монгол улсын нутаг дэвсгэрт хөл тавьсан юм. Монгол Улсын Зэсэгт хүчний Жанжин штаб болон Сэлинг аймгийн Алтан Булаг сумын засаг дарга иргэд тэднийг халуун дотноор уламжилт ёсоор хүлээн авсан. Орос залуусыг угтан авах үйл ажиллагааны хүрээнд өмнөх тойрон аяллуудад амжилттай оролцож, энэхүү арга хэмжээнд өөрсдийн гэсэн хувь нэмрээ оруулж байгаа Оросын холбооны улсын залуучуудыг халах голын байлдааны 75 жилийн ойн медалиар шагнасан юм. Энэ үеэр халах голын байлдааны ялалтын 75 жилийн ойн арга хэмжээ Сэлинг аймгийн Сүхбаатар хотод боллоо. Оросын холбооны улсын залуучууд баярын үйл ажиллагаанд оролцож өөрсдийн авчирсан мөнгөний галыг Сүхбаатар хотноо асаалаа. Энэхүү мөнгөний гал нь Дархан, Эрдэнэт, Улаанбаатар, Хинти, Дорнод, Халах гол сумаар аялах юм. Мөнгөний гал нь 1945 оны Дэлхийн 2 дугаар дайнд оролцсон зөвлөлтийн дайчдын дурсгалд зориулж 1955 оноос эхлэн Оросын холбооны улсын өнцөг болон бүрт байгаль цагуурын ямар ч нөхцөлд унтралгүй бадамлан асаж байдаг гал юм. 75 жилийн тэртээ Халахын голд нийтийн дайсны эсрэг дайнд халуун амиа алдсан, бүлээн цусаа урсгасан баатарлаг хөвгүүдийнхээ гэгээн дурсгалд зориулагдсан юм аа. Та бүхэн манай сайхан оронд тавтай морилж Монгол орны мөнгөний орны минь төр тусгаар тогтнол дахин хилийн бүрэн бүтэн байдлын төлөө мөр зэрэгцэн тэмцэж явсан Монгол зөвлөлтийн хөвгүүдийн эх орон цэцэл Ариун улс Монголын ард түмний эртний уламжлалт үе соёлоос суралцсан хойч үедээ өвлөх энэ үүсэд хичээл зэтгэлтэй оролцсон гэдэг эргэлзэхгүй байна. Бид эрх хүмүүжээс эхлэн асаасан мөнхийн бөөхийн галыг Монголын талд хүлээлгэн өгөхийг минь зөвшөөрнө. Энэхүү мөнхийн галыг 1945 онд асаасан бөгөөд эрхүү хотын мөн айдл дайны талбар болж байсан гэдгийг мартах ёсгүй. Өнөөдрийн байдлаар Сэлинг аймагт 7 ахмад дайчин амьд сэрүүн байгаа бөгөөд халах голын байлданд оролцож байсан 2 ахмад дайчин амьд сэрүүн байдаг гэлээ. Халах голын байлдаан нь Дэлхийн 2 дугаар дайнд шууд нөлөөллөө үзүүлсэн учраас 1945 оны чөлөөлөх дайнд оролцсон ахмад дайчдыг энэхүү баярын үйл ажиллагаанд урьсан байлаа. Ахмад дайчин Дашхүүн 60 жил төмөр замд ажиллаж байсан бөгөөд 1921 онд цэрэгт анх татагдж улмаар баруун хязгаарын дайнд оролцож байжээ.
Дайны үед хилийн зурус дээр албан үргийн гүйцэтгэж явсан тухайгаан бидэнтэй хуваалцсан юм. Тэрээр Баян Хонгор аймгийн 100 алдартнуудын нэгээр тодорч байжээ. 21 онд Цэрэг татагдаад тэр үед яасан бэхээр зэрэг ядуу айлын хүн Баян хүнээс мөнгө аваад орондон цэрэгч явдаг. Энэ Гятын Орсын одоо Ванданавын цэрэгт авсан. Тэгээд Ванданавын цэрэгт аваад Хатанбаатар Монгол дарга нь байсан. Сүүлдээ болохгүй байгаад сэжиглээд нэг орой тоолгондоор хажууд хорсуудаа монголууд барьэл. Тэгээд бидний чинь манай ардын засаг чинь эхлээл. Энэ Сэлэнг аймагт ардын нам гэж нэг нам гарсан. Сүхбаатар гэдэг нэг сайн хүн гарсан. Монгол өөр улсын гэж дуулдаа цэргүүчэн бүгд иргэл Гажаан суухын цэргүүдийг барьж яваад тэгээд Гажаан суухын цэргтэй байлаа. Цохор Батг гэдэг хүн манай багийн өлсөмтийн өлчөн дээр Банданавын чинь оргод 60 халуун мөртэй 20 тэрбум дийлтэй сургалтын өлчөн дээр батна манай барьж авсан сургал гэж ярьдаг байсан. Одоо тэгээд тэр Батгийн чих одоо тэгээд саяын тэр номондор бол ганц нэг хэ усыг битсэн байлаа. Олон хүний бичээг үйн. Миний тэгээд авахын сургаалаар яваад нэг ах халахгүйн дайнд яваад 5 жил яваад ирсэн. Нэг ах 45 оны дайнд яваад ирсэн. Би баруун хязгаарын дайнд ингэж оролцоод одоо ахмадтай ч ингэж би байж байна. Манай хоёр ах хоёулаа насорсон. Тэгэхээр манай авын захидгийн бол та нар энэ төрийн төлөөл үн чадвар яваарэ. Энэ төр чинь нүдтэй төр шүү. Ээд буруу хазгай үг хэлж хар уруусан хизээж болохгүй. Түүхт удар тусмаа тодордог энэ төрийн төлөө зэтгэж явсан хүн аяндаа тодорно гэсэн. Тэрнийг би одоо юу ч мэдэхгүй боловсруулж байхтай байсан. Сөүлдөл яг юм хүм төгсөөд машин чигээл ингээд явж байгаа. Тэгэхээр энэ зэрэг манаавын хэлжсэн их одоо үнэн үг байжээ. Анх 1945 онд 20 нас хүрээл 55 дугаар дотор очсон. Тэгээд төрөл шиг өгөх. Япаалаа өөрөө л татаад Монголыг Японаа гар сурсалах гэдэг бол дайн сарсан. Шудаа харинтаа дуусаагүй байхад сарсан ушраас харин дан дээрээсээ гэсгарын составуудад 2-2, 3-3-аараа хуваалгач гарсан. Тэгээд амгийн хавтын шин хавгийн зүүн сахыг цэстав нь одоогийн Говалтай аймаг Алтай сумын утаг Истманкан гэдэг хамгийн зүүн сахыг цэстав дарж дарлык гэж хэлдэг рүү. Тэр хоёр бол байт би алах бидгор тэнд 12 өртөө явж гөршгэсэн. Иймхүү Сэлэнг аймагт Ялалтын дүл тойрон аялалд оролцож байгаа Оросын холбооны улсын багийнхан Мөнхийн галыг бадрааж, Ахмад дайчдад хүндэтгэл үзүүлж, дайны үед цэрэг ирчүүдэд хэрэг болдог нэн тэргүүний зүйлсийг тэдэнд билэглэж байсан юм. Түүнчлэн Монгол улсын засгийн газраас дайнд оролцсон Ахмад дайчдад 2 сая төгрөгийн мөнгөн урамшуулал олгожээ. Тойрон аялалд оролцож байгаа Оросын холбооны улсын баг бүрэлдэхүүний аялал Дархан хотоор үргэлжиллээ. Өнөөдрийн байдлаар Дархан хотод 13 ахмад дайчин эрүүлэн амьдарч байгаа юм байна. Үүнээс нэг ахмад дайчин Халахын голын дайнд оролцож байсан юм байна. Тэрээр 1939 оны Халахын голын дайнд суйлагчаар ажиллаж байсан бөгөөд 1945 оны Чөлөөлөх дайнд суйлагч тагнуулчаар ажиллаж байсан юм. Дайны үед чинь хэцүү зүгээр халах болцсон зүгээр улаанаар урсаад амьд юу амьд хүн чинь урсэл явдаг өгсөн хүн чиг хөл талаа усанд орсон, чайжин чиг усанд орсон ингээд өгсөн байд. Энэ дайн одоо дахин хүү даттаас дэлхийн 3 дугаар дайн бичиг араас ингэ олон дэлхийн олон улс өв нэгдэлтэй, найрамдалтай, сайн сайхан хөгжлийн мандат хүрэх болтугай гэсэн ерөөлийг өргөн дэлшүүлж байна. Баярлалаа.
Иймхүү халах голын байлдааны ялалтын 75 жилийн ойн баярыг улс орон даяар тэмдэглэн өнгөрүүлж байлаа. Харин Мөнхийн галыг бадраах дараагийн хот бол Орхон аймгийн Эрдэнэт хот. Монгол улсын 3 дахь хот гэж нэрлэгддэг Эрдэнэт аж үйлдвэрийн томоохон хот юм. Нийслэл Улаанбаатар хотоос 380 км торших бөгөөд агаарын засмал болон төмөр замаар нийслэл хоттой холбогдсон байдаг. Өнөөдрийн байдлаар Эрдэнэт хотод 96,000 гаруй хүн ам оршдог бөгөөд 700 гаруй Оросын холбооны улсын иргэд гэр бүлийн хамт амьдарч байна. Халах голын байлдааны ялалтын 75 жилийн ойн хүрээнд Эрдэнэт цэргийн хүрээний анги, байгууллагын цэргийн ёслолын жагсаал боллоо. Ойн арга хэмжээний хүрээнд дайчин нөхрөлийн замаар ялалтын дүлс идэвт Монгол Оросын хамтарсан тойрон аялын багийнхныг хүлээн авах ёслолын ажиллагаа амрын талбайд болсон юм. Эх орноо батлан хамгаалах ариун үйл хэрэг үй үеийн цэрэг эрсийн гавьяа зүтгэл сэтгэл зүрх ард түмний минь дунд улам бүр алдаршиж байна. Халах голын 75 жилийн ойн энэ арга хэмжээний хүрээнд 1939-1945 оны байдланд оролцож байсан Ахмад Аштихан дурсгалын хүндлэх, ажил амьдралыг одоо сурчлах, мөн Монгол орны үсгэлтэй газраар аялах ийм зорилгоор бид бүхэн 3500 км-ийн аял зохион байгуулахаар өнөөдөр тав хүнд Халах голын байлдааны ялалтын 75 жилийн ойн хүрээнд Ахмад дайчид, зочид төлөөлөгчд цэргийн ёслолын жагсаалын дараа найрамдлын өндөрлөг Монгол Улсын цэргийн жанжны хөшөөнд цэцэг өргөж хүнд итгэл үзүүллээ. Найрамдлын өндөрлөг нь хоёр гар болт барьж байгаа хөшөө юм. Энэ нь Оросын холбооны улс Монголын хамтарсан эв нэгдлийг бэлэгдэжээ. Орхон аймагт 120 гаруй Ахмад дайчин байснаас өнөөдрийн байдлаар 16 ахмад дайчин үлджээ. Үүний 13 дайчин нь 1945 оны чөлөөлөх дайнд оролцож байсан байна. Харин үлдсэн 3 нь Баруун Хязгаарын дайнд оролцож байжээ. Оросын холбооны улсын баг бүрэлдэхүүн мөн адил дурсгалын зүйлсийг тэдэнд гардуулсан юм. Харин үүний дараа Оросын холбооны улсын тойрон аяллийн баг бүрэлдэхүүн уулын байжуулах Эрдэнэт үйлдвэртэй танилцсан юм. Монгол Оросын Эрдэнэт үйлдвэр хязгаарлагдмал хувьцаат компани нь Зис Малбидийн хүдрийн олборлолт баяжуулалтаар Аз Тэвдэн томоохон тооцогддог үйлдвэр юм. 1978 онд хоёр орны засгийн газар хоорондын гэрээний дагуу Эрдэнтийн овооны орд газарт байгуулагдсан. Жилд 26 сая тонн хүдэр боловсруулж 530 орчим мянган тонн зэсийн баяжмал, 4.5 орчим мянган тонн малбидийн баяжмал үйлдвэрлэдэг. Нийт ажилчдын 95% нь Монгол ажилчдаас бүрдэж байна. Иймхүү халах голын 75 жилийн ойн хүрээнд зохиогдох ялалтын дүл дайчин нөхрөлийн тойрон аялалд оролцох Оросын холбооны улсын баг бүрэлдэхүүн Улаанбаатар хотыг зорилоо. Улаанбаатар хотод Монгол улсын 75 залуутай нэгдэх үйл ажиллагаа боллоо. Оросын холбооны улсын 75 залуу, Монгол улсын 75 залуу Улаанбаатар хотноо нэгдэн халах голын байлдан болж байсан газраар хамтдаа аялах юм. Энэ тойрон аялын байг бол ашиглах хоёр орны хамтлал Хаанда хүрд бивэн хат Монгол улсын тушаалт орчны төлөө хамтар дэмжиж явсан энэ гавья олонтын талбарчтай хоол шалтгаан харилцан орон орныхоо одоо ёстой шин залуучуудын хамтдаа мэдэн мэдээ за Монгол орны байгаль одоо үйлчлэл газрууд за дайм болж байсан газар орнуудаар аялах зэрэг ажиллагааг зохион байгуулж байгаа нэгэд ачаал бүтээх Түүнчлэн Улаанбаатар хотноон Оросын холбооны улсын тойрон аялын баг бүрэлдэхүүнийг тус улсын элчин сайдын яамныхан хүлээн авч уулзсан юм. Учир нь залуу үе бол улс орны ирээдүй. Тиймээс хоёр улсын залуусын харилцаа ирээдүйн улс орны харилцаанд чухал үр гүйцэтгэх учиртайг тэд залуучуудаан захиж байсан юм. Дайчин нөхрөлийн замаар буюу ялалтын дөл тойрон аялал нь манай хоёр улсын харилцаанд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа гэж бид үзэж байна. 1939 онд Монгол улсын тусгаар тогтнолын төлөө зөвлөлтийн дайчид халуун ам бүлээн цус аварсагсан. Энэхүү түүхэн үйл явцад зориулж ирээдүй хоож бий болсон залуус маа нэгдэж хүндэтгэл үзүүлж байгаа нь хоёр улсын харилцаа бат бэх байгаа харуулж байгаа үйл явдал болж байна. Улаанбаатар хотын халах голын ялалтын 75 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх арга хэмжээ зайсанд байрлах зөвлөлтийн дайчдын хөшөөнд цэцэг өргөх ёслолоор эхэллээ. Энэхүү хөшөөний түүхээс дурдвал
1939 онд зөвлөлтийн улаан цэрэг болон Монголын цэрэг ирсэн, Японыг эсэргүүцсэн халахын голын дайнд эрэлхэг баатарлагаар амьрэгдсэн 6000 дайчин баатрыг дурсан сангалцахаар 1971 онд энэ хөшөөг босгосон түүхтэй. Уулын хормойноос уулын орой ууд хөшөө хүртэл 600 чулуун шатыг өгсүүлэн дивсэн нь 600 дайчдыг дурсах учир утгатай юм. 498 квадрат метр талбайтай хөшөө нь нэг гартаа буу атган, нөгөө гартаа туг өргсөн зөвлөлтийн цэргийн 27 метр өндөр шуумлаар бэлэгдэл болгож, шуумлын доод хэсгийн хоёр талаас залган тойргийн хүрээний урт нь 60 метрийн хэмжээгээр төмөр бетон дугуй хаан болгон цутгаж тулгын дүрс хэлбэрийг бүрдүүлжээ. Дугуй хааны гадар талаар Сүхбаатарын хөрөг зөвлөлт болон Монголын гавьяаны одон тэмдгийг гүдийлгэн сэлсэн байна. Дугуй хааны дотор талыг тойруулан Монголын ард түмэн зөвлөлтийн цэргийг хадгаад илгэн ухтаж байгаа. Зөвлөлт Монголын цэрэг дайчид дайсны эсрэг хамтран тулдаж байгаа. Дайнд шахалтсан зөвлөлтийн дайчдад Монголын ард түмэн тусламж үзүүлж байгаа зургийг наасан дүрс бүхий наамал хийсэн нь зөвлөлт Монголын ард түмний нөхөрлийг бэлэгдсэн байна. Хөшөөний төв дунд 3 метр голчтой мөнхийн зулыг асаасан нь эрэлхийг дайчдаан дурссан дурсгалын бэлэг тэмдэг болгон мөнхөлжээ. Харин дараа нь Маршал Жуукын хөшөөнд цэцэг өргөлөө. Маршал Жуук нь зөвлөлт холбоот улсын 4 удаагийн баатар, бүгд найрамдах Монгол ард улсын баатар, зөвлөлт холбоот улсын их орны их дайны суутаж анжин, зөвлөлт холбоот улсын маршал юм. Ядуу тариачин гэр бүлээс гаралтай, жагсаалын цэргээс маршал болтлон түмэн бэрхшээлт 1000 адармат зам туусан түүний гавьяаг Монгол зөвлөлтийн ахын дүүс энэ өдөр хүндэтгэн дурсдаг уламжлалтай. Тэрээр халахын голын байлдаанд чухал үүрэг гүйцэтгсэн маршал юм. Тухайн үеийн түүхээс дурдвал халахын голын байлдааны үед Жуков эхний шатанд цэргийн байрлалыг тогтворжуулах, нэмэлт хүчийг яаралтай татах арга хэмжээнүүдийг шууд авч эхэлсэн байна. Түүнийг командлал авсны дараахан 7-р сарын эхээр генерал Камацубара Мичитарогийн захирамжаар Японы эзэн хааны явган цэргийн 23-р дивиз халахын голыг гатлан баян цагааныг эзлэн хүнд аюултай байдал үүсгэсэн юм. Энэ үед Жуку ирэх шийдэмгийн арга хэмжээ авч Яков Левин танкийн 11-р бригадыг баян цагаан дах Японы цэргийн түшиж газар руу явган цэргийн дэмжлэггүй давших тушаал гарган агаарын бүх хүч болон артиллерийн ангиудад японочуудыг буудаж бөмбөгдөх тушаал өгсөн байдаг. Игзэгтэй үед үүнээс өөр бэлтгэл хүч түүнд байгаагүй бөгөөд ирэх шийдвэрийн ачаар японочуудыг баян цагаанд бут цохин дахин халахын голыг гатлах боломжгүй болгосон байдгийг. Халахын голын дайн, энэ дайнд оролцсон эрлэг дайчид, хөвгүүд тэдний хаан баатарл өгөөсийг мөн хамгийн хат суусан цусаар гагнагдсан Монгол Улсын дайчдын нөхөрлөгийн үе үед дээдлэн мөнхчүүлж чүдэж явах ёстой. Энэ халахын голын дайн дууссан дээр өдрөөс түүхийн судалгаа хийсэн шүү дээ. Тэгээд сүүлийн үед энэ урд нь тодроогүй байсан бүдэг байсан түүхэн баримтуудыг нээж илрүүлж байна. Хоёр талаас ам үргэдсэн зэрэг дайчдын тоо, хэрэгэлсэн зэвсэг техникийн тоо зэрэг бас шинээр баримтууд олдож байгаа юм байна. Тэгээд энэ дайны түүхэн ач холбогдлын талаар бас шинэ ойлголтууд гарч ирж байна. Бид торон гэр дээр байсан мартаага. Тэгээд хаашаа дайн бүдж байсан гэрн дайн дуусна дараа тэр ах хүмүүс мэдээлэл хаашаа явж одоо хэрэгжилэр хаашаа адан гэж явж Чанчуугийн даваа дооч хаттын таван хоринд очиж тэнд ард түмний чөлөөлж одоо Монгол улс ийм сайхан одоо юм байж ингээд ийм сайхан үргэв үүд гэж манай одоо эрхсэлийг олгож өгч байгаа баярлж байна гэж ингэж бодож явдгаагаараа гэж бид салаатага 22 байгаад байгаа одоо энэ үргэв үүд гэж явж байна. 18 настай сайн нуугаараа сэвж явсан. Яа, халахын голын дайнд орсон. Өвөө надад ямар эсвэл түгэлсэн.
дайнд оролцдог гэж хэлдэг байсан. Ахмад дайчин бидэнд халуун дотны элэгсэг хандаж хүндэтгэж байгаад сэтгэл их хөдөлж байна. Миний би халах голын дайнд 19 настайдаа дэслэгч цолтойгоор оролцож байла. Иинхүү халах голын байлдааны 75 жилийн ойг улс орон даяар өргөн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж байла. Ойн арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдж байгаа дайчин нөхрөлийн замаар Ялалтын дүл нэртэй Оросын холбооны улс болон Монголын хамтарсан залуучуудын тойрон аялал цаашид хинти дорнод халах гол сумаар үргэлжлэх болно. Халах гол энэ дайн зөвхөн халах гол энэ дайн байсангүй. Хайртай бүхнээ дайснаас өмөрсөн хамаг ардын дайн байлаа.